бичлэг хийхгүй байгаа шалтгаан нь гэвэл хичээлээс болж байгаа шүү. За, зүгээр хичээл хийгээд бас ядраад ойрдог, бүр залхуураад байдаг болсон байлээ. Тэгээд энэ өдөр болохоор нэг натаанч бичлэг хийгээд байдаг. Өөргөн цагаан нохойныхоо талаар ярья гэж бодож байна. Ойрт би ерөөсөө цагаан нохоогоо та нарт харуулахгүй байгаа. Тэгээд тэр шалтгаан нь гэвэл тэр нохоогоо бол зарцсан. Тэгээд үсэн амар гундаг болохоор, тэгээд ерөнхийдөө зарцсан болохоор тэгэж хитэж битэртэй уулзаж чадахгүй гэж бодож байна. Тэгээд ерөнхийдөө би амар дотор амар гутарч байгаа ч гэсэн бүх юмыг тэсэж чадна гэд бодож байгаа. Тэгээд би 12 сард болохоор би дахиж нохоо авна гэхээр амар баярлаад байгаа байхгүй. Гэхдээ би тэр Эдитэй уулзмаар байна. Манай гэрт амар ойрхон байхгүй юу, тэр Эди байж байгаа газар нь. Тэгээд тиймэрхүү, тэгээ би Эдигаа орхицсан одоо бичлэгээ байнга хийж өгөх болно. Шинэ нохоотой бол заавал та нарт хүргэн, харин шинэ нохоогоо аваагүй бол тийм нохооны бичлэг ерөөсөө хийхгүй. Манай банхрыг амар их баг хүн үзээд, харин манай цагаан нохоог амар үзсэн мэлээ. Баярлалаа. Бас лайк банхар дээр бүрдүүлж хүрсэн мэлээ. Тэгээд бас манай цагаан нохоод AT дээр гоё лайк дараад өгөөрэй.